За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, би нэг зүйлийн талаар хэлье гээд одоо хэдэн сар бодож ирсэн. Тэгээ тэрнийхэн тухай ярья гээд энэхүү бичлэгийг хийж байгаа юм аа. Одоо энэ юу вэ гэхээр одоо Мьянмар улсын Алмазын ордноос ингээд шууд live хийж байна. Тэгээ та бүхэн маань мөнгө хийгээд одоо сугалаа явуулаад ингээд хожоорой гэж ба одоо хэдэн төгрөг хожоод байгаа юм бэ? 200 хэдэн сая, 300 хэдэн сая, 400 хэдэн сая төгрөг хожоол тэгээ тэрийг ингээд дансын шилжүүллээ гэж ингээд бичээд ингээд одоо ингээд харангуут ингээд нүдэн дээр ингээд хийгээд байгаа байхгүй ингээд дансын. Тэнгүүд сайн ажиглангуут одоо хаан банкны яг юм application ы одоо яг байх ёстой сайн байна уу, тэр ингээд нэр мэр одоо юу гэдэг бүх юм зөрүүтэй байгаад байгаа байхгүй. Тэгээ энийг сайн ажиглаарай. Тэгээд энэ бол ямар ч үнэн байх боломжгүй шүү. Том улс одоо зүгээр л нэг бүхэл бүтэн алмазын уурхайдаа нэг хэдэн хүн суулгачаал ийм live хийлгүүлээл. Үнэхээр одоо хэдэн зуун саяар нь олох боломжтой үнэхээр олдог байсан бол ингэж энэ хүмүүс ингэж олж байгаа бол ямар ч live хийх шаардлагагүй байхгүй юу? Энэ мөнгөө өөрсдөө л авчих штээ. Тэгэхээр энэ худлаа шүү. Одоо миний хайртай ард түмэн энэнд битгий итгээд энэ зүйлд битгий оролцоорой гэж би одоо уриалж байна.